Сайн байна уу хүмүүсчтэй. Тэгвэр телевизийн өнөөдөр мэдээллийн хөтөлбөр пүрэв гарагийн дугаараа та бүхэнд хүргэхэд бэлэн боллоо. Одоо та бүхэнд өнөөдөр үзүүлэх мэдээллийн товч агуулгыг танилцуулъя. Өнөөдөр шинэ цэвэрлэх байгууламжийн цогц салбар байгуулах шав тавигдлаа. Шинэ байгууламж өнөөгийн цэвэрлэх хүчин чадлаас 2 дахин илүү хүчин чадалтай байх юм аа. Нийслэлийн иргэний төлөөчдийн хурлын даргын өрсөлдөөн хотын даргын төлөөх тэмцэлтэй айл үргэлжлэх бололтой. Монгол Ардын намын удирдлах зөвлөлийн шийдвэрийг мөнгөл эсэргүүцэгчид нийслэлийн иргэний төлөөчдийн хурлын Монгол Ардын намын бүлэгт байгаа тул нийслэлийн иргэний төлөөчдийн хурлын ээлжид хурал завсарлага авсан юм. Цагдаан 2461-р ангид болсон асуудалтай холбоотойгоор мөрдөн байцаа халтнаас хэвлэлийн хурал хийлээ. Гавьяд шүүгч амиа хорлосон эсвэл хорлогдсон алин бодхыг хараахан тогтоогдов. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч болон бүгд найрамдах ардчилсан Солонгос сард улсын удирдагч нарын уулзалт гэрээ хэлцэлт хүрэлгүй өндөрлөлөө гэж цагаан ордноос мэдэгдсэн талаар хэвлэлүүдэнд тэлж байна. Цагаан ордын хэлэлцээл энэ талууд залуулагчдоор цаашдаж үргэлжлүүлэх болно гэж хэлж байгаа юм а. Эдгээр бол бусад мэдээллийг өнөөдрийн хөтөлбөрөөс хүлэн авчицгаарай. Нэмэгдэх танилцуулъя. Бүгд найрамдах татвард улсын хөнгөлөлттэй зээлийн хөрөнгөөр баригдах шин цэвэрлэх байгууламжийн бүтээн байгуулалтын ажил өнөөдөр аль байсаар эхэлж байна. Сөнгөн хайрхан төрөкт байрлах энэхүү цэвэрлэх байгууламжийг China TCG Civil Engineering Group болон Beijing Construction Engineering Group консорциум гүйцэтгэр болсон байна. Төв цэвэрлэх байгууламжийг шинчлэх төслийн үр дүн нь 267 сая ам доллар. Үүний 95% хятадын тал гаргах гэрээтэй. Цэвэрлэх байгууламжийг Францын Artila компанийн тэзүүд тулгуурлан барьж 2022 онд ашиглалтанд оруулахар төлөвлөсөн байна. Нийт ажлын гүйцэтгэлийн 50% нь бол хятад компани, 50% нь бол манай дотоодын оролцогч компаниуд хийх юм байна. За ажиллах хүчний хувьд бол 50% нь хятадын тал, 50% нь бол манай тал. Манай Монгол улсад үйлдвэрлэж байгаа мотор материалыг бол барилгын материалыг Монголын талаас хангана гэсэн юм давуу тал да. За ашиглалтанд орсны дараа бол 1 жил хугацаа 6 сарын хугацаанд бол манай ажилчдыг сургана. Жилийн дотор зөвшөөрүүлээд тэгээ манайд бол бүрэн хөлөөлөж өгнө. Орчин үеийн дэвшилтэт технологи бүхий байгууламж ашиглалтанд орсноор хоногт 250 мянган шоуметр буюу одоогийн цэвэрлэх байгууламжаас 2 дахин илүү бохирыг цэвэршүүлэх боломжтой болно. Цугларсан лагийг боловсруулан метан гаргаж түүгээр байгууламжийн цахилгаан арчим хүчний хэрэглээ хангаж цэвэршүүлсэн бохир усыг нь үйлдвэрлэлд буюу дулааны цахилгаан станц 3, дулааны цахилгаан станцын 4-ийн хөргүүрд ашиглаа зогсохгүй зүүн бүсийн усны хэрэгцээнд ашиглана гэсэн тооцоотой байгаа юм байна. Улаанбаатар хотын 1.5 сая хүн амын одоо ахуй амьдралтай шууд холбоотой. Дээр нь энэ үйлдвэртээ бас хэрэгцээд саарал усны үйлдвэр бас байгуулагдан тийм ээ. Энэ хоёр хоёулаа хосолж ажиллана. Цахилгаан станцуудыг усаар хангана. Ахуй хэрэгцээний одоо саарал усыг Монгол улс түүхэндээ анх удаа ахуй амьдралтай ашигладаг болно. Цаашдаа одоо Улаанбаатар хотын дэд бүтцийн хөгжилд энэ цэвэрлэх байгууламж асар том үүрэг гүйцэтгэнэ. Одоогийн төв цэвэрлэх байгууламж 1964 онд байгуулагдсан байна. Энэ цагаас хойш 2003-2007 онд Испани улсын засгийн асрын хөнгөлтэй зээлээр тоног төхөөрөмжийн шинжилэл хийгдэж байсан юм а. Бүтэн улирал шахууд аргагүй байсан Улаанбаатар хот хөчигдөр шин даргатай боллоо. Нийслэлийн иргэдийн төлөөчдийн хурлын дарга Амар сайхан, нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн олонхийн сандыг авч ерөнхий сайдаар батламжлуулснаар нийслэл хотыг удирдах эрхтэй болсон юм. Тэр хотын дарга болоо зогсохгүй олон нийтэд бүх талаар нээлттэй байх албанд тушаал очисон юм. Шин хотын дарга Амар сайхан нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргаар ажиллаж байхдаа буюу 2017 онд хөрөнгө орлогоо мэдүүлжээ. Түүний мэдүүлснээр Амар сайхан нь 10 тэрбум 767 сая төгрөгтэй дүүцэх 3 орон сууцтай, Lexus болон Mazda төрлийн тээврийн хэрэгсэлтэй бол 225 сая төгрөгийн үнэт эдлэлтэй. Үүнээс гадна 4.5 тэрбумын авлагатай юм байна. Оюуны Ундраа Group компанид 24% эзэмшилтэй, MSKB банк бус санхүүгийн байгууллагын 100% эзэмшигч. Түүний гэргий бол олонний танил телевизийн нэвтрүүлэгч Ичин Орлоо илээ. Тэд хоёр хүүхэдтэй. Амар сайхан нь оюуны ундраагийн гэж алдарсан Отгон баярын төрсөн дүү. Тэрээр гадаад дотоодод өндөр боловсрал эзэмшсэн. Нэгэн үе оюуны ундраа группээ удирдах явсан байдаг. Ерөнхий сайд хөрөл зүхийн ивэл багтаж намын дэмжлэг авсан Амар сайхан ийхүү нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч болж тамга тэмдгээ шуур хайлан гардаж явсан. За тэгээд бүр өнөөдөр нийслэлийн иргэдийн төлөөчдийн хурлын ээлжид хуралдаан зарлагдаж Амар сайхны хашиж байсан нийслэлийн иргэдийн төлөөчдийн хурлын даргын албан тушаалыг өөр нэгэн шилжүүлгээр болоод байсан юм а. За гэвч Монгол Ардын нам доторх ус хонзон авалт нийслэлийн иргэдийн төлөөчдийн хурлын даргын суудлын төлөөч илэрхэн гарцаг болсон юм а.
Урчигдар болсон Монгол Ардын намын удирдах зөвлөлийн хурлаар нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч, нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурл дэх Монгол Ардын намын бүлгийн дарга Давгийг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга болохыг дэмжсэн. Гэвч түүнийг томилох хуралдаан дээр өөр хэн нэгэн өөрийгөө заалнаас нэр дэвшүүлэх магадлал үнэн болсон бололтой. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжид хурал эхлэлгүй шууд завсарлага авсан тухай Монгол Ардын намын бүлгийн дарга Давг мэдэгдэж 15 цагт эхлэнэ гэсэн юм. Гэвч энэ явдал хурлын дэг зөрчсөн явдал гэж Ардсан намын бүлгийн төлөөлөгчид үзэж байна. Монгол Ардын намын удирдах зөвлөл Дагвиг иргэдийн хурлын дарга нэрийн дэвшүүлсэн байлээ. Тэгээ бүлгийнх нь хурал хийхдэггүй, бүлэг дээр энэ асуудлаа шийдэж чадахгүй, бүлэг нь хуралдахгүй хоёр өрөөнд орчиход ингээд иргэдийн хурлын танхимд орж ирэхгүй байнал та. Сая Ардын намын бүлгийн дарга Давг хэвэл мэдээлэлээр 15 цаг хүртэл иргэдийн хурлыг засварлуулахаар Ардын намын бүлэг шийдлээ гэж ингэж ярьсан. За энэ бол ерөөсөө иргэдийн хурл иргэдийн хурл биш болчлоо гэдгийг л харуулад байна. Яа би өмнө 12-16 онд иргэдийн хурлыг бол миний бие үзэж даргаж явсан. Ийм явдал хэзээ ч тохиож байгаагүй. Зүгээр хинч ойлгомжтой имийг ойлгомжгүй болгоод өнөрт явчихлаа. Нэгээгүй хурлаас завсарлага авах гэдэг би ерөөсөө ойлгохгүй. Уулын зүй ёсороо хурлаа эхлээд нээгээд тэгээд одоо нөгөө хурлын дарга нь бас засаг дарга болчихсон байлээ шүү дээ өчтөрөө. Тэгвэл хурлын дарга нь одоо тэргүүлэгчдэрээ хилцүүлж хинээр энэ хурлыг даргалуулах гэдэг юм. Тэрийг танилцуулж хурлаа даргалуулаад тэгээд тэндээ Ардын намын бүлийг аль бие ёсоор асуудлаа тавиад тэгээд дэгийн дагуу за тэдэн цаг хүртэл завсарлаа өглөө гэдэг хурл даргалагч шийдэх хэвээр. Түүнээс шинэ нэгэн намын бүлэг нь тэнцээ суугаад хурлын эхлээгүй хурлаас завсарлага авлаа гэж мэдгэж байгаа нь энэ бол үнэхээр болчихгүй. Өнөөдөр нийслэл маань чухам хурлгүйч хэм үү, удирдлагч хэм үү? Эсвэл удирдж байгаа хүмүүс нь хуулиа мэддгүү, дэгээ мэддгүү ийм л хүнд байдал орчлоо л доо. Одоо өнөөдөр хурл эхлэх ёстой шүү дээ. Нөгөө бүр аль бишний хурл шүү дээ. Хурл нь эхлэе, тэр завсарлага авах ёстой. Гэтэл яаж яах вэ гэхээр зэрэг энэ Ардын намын удирдах зөвлийн шийдвэрийг энэ иргэдийн хурал хурлдахгүй юм байна. Наад хурлаа хойшлуул гэсэн байдлаар бүр зүгээр л одоо нийслэлийн иргэдийн хурал бол Ардын намын удирдах зөвлийн шийдвэрийг хэрэгжүүлэх байгууллага гэж байгууд тэрийг хэрэгжүүлэхгүй бол ер нь устгасан ч яах вэ гэсэн ийм байдлаар байна шүү дээ. Тэгвэл манай 16 онд ард иргэд яах гэж санал өгсөн. Энэ ер нь нийслэлийн иргэдийн хурал гэдэг өөр удирдах байгууллага яах гэж байгаа юм зүйлээ. Тэгэхээр энэ иргэдийн хурлын үйл ажиллагаа зүгээр устгаж байна, зогсоож байна. Одоо удирдах зөвлөлийн шийдвэрийг биелүүлэхгүй бол иргэдийн хурл бол хуралдах шаардлагатай гэж үзэж байна. Хотын даргаыг сонгох өрсөлдөөнд Сандуугийн талынхан буюу Угтаа Инх Болтын талынхан анх 24 байсан бол сүүлд 19 болж буурсан. Гэхдээ 19 бол том хүч. Тиймээс Монгол Ардын нам сайтар ажиллаж байж Инх Болтын талыг босгохгүй болох гэж үзэж байгаа нь ойлгомжтой. Тэгээч нийслэл хот шин даргатай болсонтой холбоотойгоор хотын орлог дарга нарыг өөрчлөх тухай яригдж эхэлжээ. Дэд бүтцийн хөгжлийн асуудал эрхэлсэн орлогч Баярхүү, ядуурлыг бууруулах хөдөлмөр эрхлэлтийн асуудал хариуцсан төслийн удирдагч Инх Төрнөр солигдох нь тодорхой болжээ. Энэ хоёр орлогч өнгөрсөн хоёр удаагийн хотын даргын сунгаанд илэрхий Сандуугийн тал буюу өнгөчлөөнийг дэмжсэн гэсэн үндслээр албан тушаалаа хүлээлгэн өгөхөр болж байна гэсэн яриа гарч байгаа юм. Баясгалан анх манарыг ихний ээлжинд үлдээх магадлал байна. Төрийн өндөрлөгийг бүрэн авсан шигэ хүрэлс өг хотын нөлөөгөө нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн дарга, хотын орлогч нар, захирагчийн ажлын алба, харьяа газар, агентлагуудын дарга нараар өргөжүүлэх бололтой. Шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа цагдан хорих 461-р ангид хоригдож байсан шүүгч амь алдсан асуудлаар цагдаа ерөнхий газрын мөрдөн байцаа халахнаас хэргийн газарт үзлэг хийж байгаа тухай мэдээлсэн юм а. За мөн энэ хэрэгтэй холбогдуулан шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газраас цагдан хорих 461-р ангийн удирдлагуудыг үүрэгт ажиллаас нь чөлөөлсөн тухай мэдээллээ. 2019 оны 2-р сарын 23-наас 23-нд шилжигшүн цагдан хорих 461-р ангид авилгатай тэмцэх газраас шалгагдсан 48 цаг саатуулагдж байсан шүүгчийн амьнас нь хохирсон харамсалтай хэрэг гарсан. Хэрэгт цагдаа ерөнхий газар эдмөрийн баримтаар хяналтын камерын бичлэгийг хулбарлаж гэрээслэл хураан авч үзлэг шалгалт хийж байгаа юм байна. Мөн авилгатай тэмцэх газрын эрх бүхий албан тушаалтнаас хууль зөрчсөн, эрүүдэн шүүсэн гэх асуудлыгч шалгаж байгаа гэлээ. Хэрэгт эдэндийн баримтаар цагдаа орох 461-р ангийн хяналтын камерын бичлэгийг өрийнхээр нь хулбарлаж авсан. Одоо хяналтын камерын бичлэгт үзлэг шалгалт явагдаж байна. За амир өгчийн үхлийн шалтгаан болон хэргийн газрын үзлэгээр хурааж авсан
эдмүрийн баримтуудад шүүхэн шинжилгээний үндэсний хүрээлэнд шинжилгээ хийхээр шинжээр томилсон байгаа. Одоогоор харахан дүгнэлт гараагүй байна. За энэ хэрэгт авилгатаа тэмцэх газрын эрх бүхий албан тушаалтнуудаас хууль зөрчсөн, за эрүүдэн шүүсэн, за мөн шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагын албан хаагчдаас хариуцлага, ажлын хариуцлага алдсан гэх асуудлыг бол бас энэ хэрэгт холбогдох шалгалтын ажиллагааг энэ бүгдийг хийгээд явж байгаа. Энэ хэрэгтэй холбогдуулан шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын дэд дарагаар ахлуулсан ажлын хэсэг байгуулж дотоод хяналт шалгалтын ажлыг хийсэн байна. Шалгалтын үр дүнд 461-р ангийн дарга болон харуул хамгаалалт эрхэлсэн дарга бусад холбогдох ажилтнуудыг албан тушаалаас нь чөлөөлөхөөр болсныг мэдгэтлээ. Ингээд ерөнхий газрын даргын зөвлөл хурдлаар шалгалтын дүн хэлэлцээд за эрхэлсэн ажилдаа хариуцлагагүй хандсан улсуудад хариуцлагыг тооцсон. Тухайлх юм бол 461-р ангийн даргаыг за 461-р ангийн харуул хамгаалалт эрхэлсэн дэд дарга за ерөнхий жижүүр ээлжийн дарга за харуул хамгаалтын энэ холбогдох ажилтнуудыг бол үүрэгт ажилласан чөлөөлсөн шийдвэр гаргасан байгаа. Талигач Бимбаг авилгатын тэмцэх газраас салхитын мөнгөний ортой холбоотойгоор хахуул авах өгөх хэрэгт бүлэглэн оролцсон хэмээн 48 цаг сатуулсан байсан юм а. За гэвч тэрээр 48 цаг дуусахаас 2 цагийн өмнө нас орсон байсан юм. Холбогдох албаныхан түүнийг амиа хорлсон гэж мэдээлж байгаа ч Аргринх нь амиа хорлоогүй. Амиа хорлох хэмжээний сэтгэл зүйтэй хүнч биш гэмээн мэдгдсээр байгаа юм а. Монголын үндэсний худалдаач үйлдвэрлэлийн танхимын ээлжид 20-р их хурал өнөөдөр болж байна. За хурлаараа танхимын өнгөрсөн 4 жилийн тайлан хэлэлцгээс гадна удирдлагын шинэ багыг сонгом. За энэ удаагийн их хуралд удирдах зөвлөл хяналтын зөвлөлөөс гадна аж ахуйн нэгжүүдийг төлөөлж хот хөдөөгийн 600 гаруй төлөөлөгч оролцож тэднээс 5 нь танхимын ерөнхийлөгчд нэрээ дэвшүүлээд байгаа юм а. Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим 59-р жилдээ үйл ажиллагаа явуулж байгаа 21 аймагт салбар танхимтай 3500 гаруй гишүүн байгууллага дэрэгдээ 20 гаруй бизнесийн зөвлөлтэй дэлхийн 7 оронд өргөмжит төлөөлөгчийн газартай бизнес эрхлэгчдийн дуу хоолойг төлөөлдөг бие даасан хуультай төрийн бус байгууллага. Өнөөдөр их хурлаар тайлан тухцаанд хийсэн ажилд үнэлэлт дүгнэлт өгч, эрхчлүүдийн зорилтоо тодорхойлон Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимын дүрмэнд нэмэлт өөрчлөлт оруллаа. Хурлын үеэр нэр дэвшигчид зарчмын асуудлаар маргалдаж эхэлсэн юм. Ард санхүүгийн нэгдлийн гүйцэтгэх захирал ганх үеиг танхимынхаа эрхийг хууль бусаар авах нөхцөл байдлыг бүрдүүлээд байна. Өнөөдрийн хурал танхимын гишүүн бус 200 хүн оролцож байна. Энэ нь бодлоо хутгаж байгаа хэрэг гэж тэрээр үзэж байна. Хамгийн аюултай нь болохоор энэ дөрмөнд энэ 7-9-ийн нэгдэх юм заалт байдгийн. Тэр нь ингээд өнөөдөр энэ шүүхэс ингээд шийдвэр гаргаад энэ хууль бус юм байна. Олон нийтийн байгууллага гишүүдээс төрийн бус байгууллага хуулиа зөрчиж байгаа энэ эрх мэдлийг авцсан тэр дөрмөнд өөрчлөлт оруулах эрхийг удирдах зөвлөлөөс салгасан. Энийг сонсохгүйгээр хурлаа явуулсан. Энэ дотор гишүүн бус 200 хүн байгаа. 700 хүнээс та нар боддоо 200 гаад хүн байгаа. Би одоо яг хэд байгааг нь мэдэх аргагүй. Харин ерөнхийлөгчид нэр дэвшсэн UFC группийн ерөнхийлөгч Амарсайхан Монголд нийт 150 мянган орчим аж ахуйн нэгж бүртгэлтэй байдгаас үүний 40 мянган үйл ажиллагаа явуулдаг. Гэтэл өнөөдрийн хуралд 600 орчим аж ахуйн нэгжийн төлөөлөл ирсэн байна. Энэ нь тооны хувьд Монголын нийт бизнес эрхлэгчдийг төлөөлж чадахгүй байгааг илтгэж байгаа юм. Цаашид танхим гишүүнчлэлийн асуудлаа тодорхой болох ёстой. Хэрвээ би ерөнхийлөгчөөр сонгогдвол энэ чиглэлд төлхөө ажиллана гэлээ. Танхимын даргаыг сонгох гэж энд 1000 хүн цуглаагүй шүү, тийм ээ. Эхлээд танхим гэдэг байгууллага маань ажиллаж хийж чадчихаа юм уу, болж байгаа юм уу, цаашдаа юу хийх ёстой, төртөөг яаж ёстой ажиллах ёстой юм гээд энэ институцээ бий болгох гэж цугласан. Дараа бидний төвлөрт хин тэнд илүү манлайлах юм бэ гэдгээ сонгох гэсэн. Түүнээс нэг хүн сонгох юм шиг орж ирэл талцаал хэрэлдэл маргал хүний цаг үрээд иж болох гэсэн. Харин хуралд оролцож байгаа зарим төлөөлөгчдийн хувьд цаашид бизнесийг тунгалаг болох шаарлагтай байна. Лангуун дээр байгаа барааны татвар төлөгдсөн үгүй юу гэдгийг шууд мэдэж болох механизмыг бүрдүүлэх хэрэгтэй. Нөгөө талаасаа аль нэг намын хариалттай хүн танхимын ерөнхийлөгчөөр сонгогддоггүй байх хэрэгтэй. Жишээлбэл жидүүдээр Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим яагаад дуурсангүй вэ? Асуух зүйлч их байна гэх мэтээр байр сууриа илэрхийлсэн юм.
Хөнгөн аж үйлдвэрийн салбар тулгамдж байгаа гол асуудал бол импортоор орж ирж байгаа ижил төрлийн хуурамч бараа бүтээгдэхүүнээс татвар авах. За нөгөө төгөр Монголын дотоодын зах зээл дээр маш олон одоо өөрөөрлөх хятадын одоо түүхийд бэлтгэний нийлүүлэгчдийн мөнгө маш хэмжээгээр явж байгаа. Ноос, ноолор, аршир, дайвар бүтээгдэхүүн махан дээр бол одоо гарал үүслэн тодорхой биш тийм мөнгө маш хэмжээгээр явж байгаа. Энийг илүү их тодорхой болох нөгөө өөрөөр хэлбэл бизнесийг тунгалаг болгох талаас илүү их одоо шаардлага байгаа гэж харагдаж байгаа. Хуралд оролцсон зарим гишүүдийн хувьд улс төрийн хараат бус байдлыг шин дүрмэнд заавал тусгах хэрэгтэйг онцолсон. Маргааш өдрөөс эхлэн тэгмийнхний 35 мм-с нэмгэн гялгаруутыг галаар оруулахгүй. Худалдаа үйлчилгээний зорилгоор иргэдэд зарж борлуулж болохгүй. Харин тэдгээр хайсан уутыг орлох таван болон цаасан уутнууд худалдаа нэвтрэнэ. Дотоодын үйлдвэрлэгчид үүнд баггүй хугацаанд бэлдсэн ч өнөөдрийн байдлаар томохон худалдааны төвүүдийн захиалгыг нийлүүлэх хэмжээнд ажиллаж байна гэдгийг илэрхийлсэн юм. Харин завхуулан хүнсний жижиг дэлгүүрүүдэд нийлүүлэлт хийдэг сабаглаа бодлын бөөний цэгүүдэд хайсан уутыг орлох бүтээгдэхүүний нийлүүлэл алга байх юм. Хамгийн нэмгэн гялгар уутыг хэрэглэнээс халах сургаар үндэсний үйлдвэрлэгчид үүнийг орлох даавн болон цаасан уутыг үйлдвэрлэж байна. Тэдний нэг нь хараагүчүүдийн үйлдвэр. Тэд энэ 2-р сарын турш сав баглаа боодлын 40 гаруй ажилчид бүхий үйлдвэртэй цахиалгын дагуу 7-8,000 уутыг үйлдвэрлсэн байна. За бид бол цаасан уут бол нэг 3-4 төрлийн даацаас ашиглалтад бор цаас уут хийж байна. За даавн төрний бол одоогийн бол бид нэг 10 гаруй төрлийн 500-аас 2500 төгрөгийн хооронд үнэтэй ийм төрлийн уутнуудыг бол хийж нийлүүлж байна. Одоогөр бол бид яг бэлэн нөөц бол жаахан баг. Юу нэг байгууллагуудын одоо захиалгаар голдуу нийлүүлж байна. Тэгээ байгууллагууд маш олон янзын сонголт хийж байгаа учраас өөрчлөл захиалга авч нийлүүлэхгүй бол бас болохгүй байгаа. Тийм учраас бид одоогонд бол бид зөвхөн байгууллагуудын захиалгаар нийлүүлж байна. Хараагүчүүдийн үйлдвэрийн даавуу уутнууд 800-аас 2500 төгрөгийн үнэтэй зах зээлд нийлүүлэгдэж байгаа бол 1-3-5 кг-ийн цаасан уутнуудаа 200-аас 500 төгрөгөөр худалдаалж байна. Тэд одоогоор захиалгаасаа илүү уут тор үйлдвэрлэх боломжгүй байна гэсэн юм. Шалтгаан нь нэг талаас хүчин чадал, нөгөө талаас материал болон түүхий эдийн эрэлттэй холбоотой гэлээ. Гэтэл томоохон зах хүнсний дэлгүүрүүдэд хамгийн нэмгэн гялгар уутыг орлох бүтээгдэхүүн алга байна. Сүлжээ дэлгүүрүүд захиалгаар тор цаасан уутаа үйлдвэрлүүлж байгаа бол лангуун дээрээс худалдаа эрхэлдэг иргэдэд импортын нийлүүлэлт ч байхгүй байна гэдгийг бөөний худалдаа эрхлэгчид хэлж байгаа маа. Одоо энийг орлуулах бүтээгдэхүүн байхгүй шүү дээ. Та эрэлт хийж үзв үү? Одоо тэгэл болох байх гэж бодож шүү дээ тараад нь. Одоо эрэлт хийгээд одоо нэг юм гарч ирэхэл байх та бодлоо. Ямар зүр уусан гарч ирэхэл байх тал гэж бодож байгаа шүү дээ. Одоо бол одоо танад нийлүүлэх юм манай хийм Харин маргаашнаас эхлэн тэгмийнхний 35 мм-с нэмгэн уутаар иргэдэд үйлчилвэл мэрэгжлийн хэлтийн ерөнхий газар зөрчлийн хуулийн дагуу 300 мянгаас 3 сая хүртэлх төгрөгөөр торохоос гадна нөөцөнд байгаа нэмгэн уутнуудыг хураавч устгалд оруулна гэлээ. 3 сарын нэрээс импортлохыг бол хоригдчихж байгаа. Тэгэхээр хэрвээ нэгэнт манай улс яг энэ нэг удаагийн нийлэг уутны хэрэглээгийнхээ 35 орчим хувийг дотоодын үйлдвэрлээс хангадаг бусдын одоо импортоор оруулж ирж байгаа энэ тохиолдолд үнэхээр одоо нийлэг уут импортоор авч худалдаа эхлэх гэж байгаа болвол тухайн үйлдвэрлэгчээс энэ манай улсад одоо мөрдөгдөж байгаа энэ тохиолдолд нийцсэн энэ гялгар уутыг одоо жишээлбэл миний худалдаж авч оруулж ирж худалдаалах гэж уутман тэг миний 35 удаан байна уугүй юу гэдэг тухайн үйлдвэрлэгчээс хүртэл одоо судалж оруулж ирэх юм шаардлагатай. Дотоодын үйлдвэрлэгчид уутны захиалгаа хүчрэхгүй байгаа бол жижиглэнгийн худалдаа эрхлэгчид хамгийн нэмгэн гялгар уутыг юугаар орлуулж худалдаа үйлчилгээ эрхлэхээ төдийлөн сайн мэдэхгүй байна. Мөн орлох импортын бүтээгдэхүүн ч орж ирээгүй байгаа талаар худалдаачид ярьж байгаа маа. Өнөөдөр мэдээтэй хамтаагаар ирэх мөнгөс та бүхэнд баярлалаа. Цахим ертөнцид бие даасан ертөнцид энэ ертөнцид сайн муу бүгд байна. Сүүлийн үед баг насны хүүхдүүдийн сэтгэхүйд нөлөөлсөн Момо Challenge гэгч бий болсон байна. Момог том хүмүүс мэддэг учир нь за тэр зөвхөн хүүхдүүдийн үзэх дуртай контентор аялдаг байна. Бас томчуудад хэлэхгүй байхыг зөвлөж эс дагуул шийтгэлээр айлгаж итгүүлдэг юм. Энэ тухайн мэдээллийг хөтөлбөрийн дараагийн хэсгээс хүлээж авч үзээрэй. Хөх тойрог. Энэ бол хүний тухай. Монгол хүний тухай нэвтрүүлэг. Энэ нэвтрүүлгийн зохиогч нь, энэ нэвтрүүлгийн баатар нь эрхэм хүндэт та.
бидний нэвтрүүлгээр хүний тухай үлдэхтэй. Энэ дэлхий дээр амьдарч байгаа 60 сая монголчуудын хувь заяатай холбож өгөх бол. Хүний амьдралын сонирхолтой үйл явдал. Амьдралын адармаатай агшин. Түүхэнх сургуулийн амьд гэрч хүний тухай өгөх хөх тойрог. Монголын фейсбукчид саяханас Момо гэгчийн тухай мэдээлэл авч эхэллээ. Момо мана бага насны хүүхдүүдийн үзэх дуртай Peppa Pig зэрэг хүүхэлдэйн кино, видео тоглоомын үе даах бичлэгүүд дундуур гинэт гарч ирж хүүхдүүдэд өөрсдийгөө гимтэх даалгавар туулгаж, за эсдэгэл авч явна хэмээн айлгадаг гинэ. За Момогийн цаад хакерийн бүлэглэлийг Америк нэгдсэн улс, Орос, Албани улсын цахим гимт хэрэгтэй тэмцэх газрууд шалгаж эхэлсэн байна. Момо ихэвчлэн 2-10 насны хүүхдүүдийн үздэг бичлэг дундуур гарч ирнэ. Эхлээд хэдхэн хормын хугацаанд мэдчилж танилцсан. Дараа нь хүүхдүүдийг сонирхолтой хөгжилтэй зүйл хийхийг ээлдгээр зөвлөх боловч хүүхэд дагахгүй бол айлхан сүрдүүлж эхэлдэг байна. Момогийн бичлэг дундуур гарч ирэх хугацаа нь нарийн үе шатлал мөн давтамжтай гэж Орсын хэрэглэгчд биччээ. Момо челленж нэртэй дүр анх испан хэл бичлэгүүд дундуур гарч ирж байсан бол уудлгүй англи хэлт бичлэгүүд рүү шилжжээ. Момогийн айлган сүрдүүлж хүүхдүүдийг өөрсдийгөө гимтээхэд уриалсан анхны бичлэг Аргентинд бүртгэгдсэн гэсэн албан бус мэдээлэл байгаа юм. Цахим орчинд бол челленж аян байнг явагдаж байдаг. А сүүлийн үед одоо Момогийн челленж хээр явагдаж байна гэсэн мэдээлэл байгаа. Тэгэхээр энэ Момогийн челленж нь сөрөг нөлөөтэй. А бага насны хүүхдүүдэд одоо сөрөг мэдээлэл өгөх ийм челленж явагдаад байгаа. Тэгэхээр энэ ямар хэлбэрээр явагдаж байгааг гэхээр одоо цахим орчинд YouTube-ээс хүүхдэд зориулсан одоо хүүхдийн бичлэг тийм ээ. Аим тоглоом дундуур гинт гарч ирээд Момо гих дүртэй амьшийн дүртэй хүүхэлдэ гарч ирээд хүүхдүүдийг одоо өөрийгөө гинтээх болно тийм ээ. А бүсдээ тийм сөрөг үзэгдэл хийх зааварчилгаа өгч байгаа юм байна. А гадаадын одоо Испан гих Аргентин гих улсуудад энэ Момо гих одоо үйлдэлийг дуурайч Момогийн зааварчилгаар үйлдэл хийсэн гэсэн мэдээлэлүүд байгаа. Тэгэхээр Монгол улсад бас мөн айдлаа одоо YouTube болон одоо цахим мэдээллээр одоо нэлээд түгээгдэж байна. Тэгэхэд хүүхдүүд бас бага насны хүүхдүүд, сургуулийн хүүхдүүд энэ Момо гихийг бас сонирхож үзэж байгаа, үзсэн гэсэн одоо мэдээлэл өгч байгаа. Тэгэхээр эцэг эхчүүдэд одоо сэрэмжлүүлж хэлэхэд хүүхдүүдээ цахим орчинд одоо орж байгаа байдалд нь анхаарал хяналт тавих, хүүхдүүдтэйгээ маш нээлттэй ярилцах шаардлагатай байгаа. Тэдэнд одоо энэ Момо гэдэг нь талаар эвтэйхэн асуугаад мэдэж байна уугүй юу? Хэрэв мэдэж байвал энэ нь одоо бодит зүйл биш ээ. Даган дуурайж болохгүй гэдэг асуудлыг зөвлөх шаардлагатай байна. YouTube сувгийнхан Момогийн талаар мэдээлэл зацагдсан даруй яаралтай арга хэмжээ авч сэжигтэй болон дундуур нь Момо гарч ирсэн 400 хаягийг хаагаад байгааг нь. Момо гих шингэн үстэй бүлтгэр нүд жижиг хамар аимшигтайгаар зураасан амтай энэ дүр хүүхдүүдийг эмийг олноор давхарлаж уу гараа юугаар яаж зүсэх вэ? Сэрээд залгуур руу хийгэх мэтийн өөрсдөө гимтээх өвдөх эцсийн дүнд амиа алдаж болзошгүй нөхцөл байдалд оруулах үйлс зүйлийг туршиг бас хийхийг санал болгодог. Хэрвээ хийхснийг нь хийхгүй бол ээж аавыг ч навч явна, аминд нь хүрнэ, унтаж байхад ч навч явна гихчлэн сүрдүүлдэг байна. Мэдээж Момогийн хийгсэн зүйлсийг эцэг их болон том хүнд хэлхийг хоригддаг. Момо зөвхөн бага насны хүүхдүүдийг айлгаа зогсохгүй WhatsApp, FaceCall-оор видео дуудлага хийх, Messenger-ээр чат бичиж даалгавар өгөх зэргээр насан туршдын хүртэл айлгаад байгаа юм. Тиг 88-аар ихэлсэн зөвхөн 8-ын тоотой дугаараас залгасан тохиолдол хүртэл бий. Ерөнхий сайд Хөрөлсөхийн отхонд отхон баяр Барилга хот байгуулалтын яамны төрийн захиргаа удирдлагын газрын даргын албан тушаалаа энэ сар 21-ний өдөр өөрийн хүсэл дээр хүлээлгэ өгчээ. Их сурвалжийн мэдээснээр отхон баяр хувийн хөвшилд ажиллахаар болжээ. Гэхдээ түүнийг ажиллаа өгөхөд ах хөрөлсөхийнх нь улс төрийн ажил нөлөөсөн байх магадлалтай. Отхон баяр өмнө жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх санд ажиллаж байсан гэгддэг. Өнгөрсөн оны сүүлээр ерөнхий сайд Хөрөлсөхийн төрсөндөө давхар баяр жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас зээл авсан асуудал олон нийтийн дунд шуугиан тарьсан. Энэ үеэр ерөнхий сайд Хөрөлсөх энэ талаар BAV-с тавуулаа. Том ах маань тэтгүртэй гарсан, одоо таксинд явж халтур хийдэг. Игч маань мөн тэтгүртэй суусан, одоо Солонгосод ажилдаж амьдардаг. Баг дүү маань барилга хот байгуулалтын яамд ажилдаг. Хар багаасаа төрд ажиллаж, өөрийн мөнгөөр төрд ажиллаж яваа хүн. Нөгөө дүү маань хуваарьаа бизнес хийдэг, жилдээ 4 удаа л уулздаг. Цагаан сар, наадам, шинжил, хаяа сайхан зан хөдөлсөн үедээ уулздаг.
хэдэн ах дүү нар маань бибитэй гай болчихгүй юмсан гэж мөрөөрөө л ажиллаж амьдэрдэг. Тиймдээ ч тэр бүр уулзалдаж чадахгүй л явдаг. Жижиг дүнд үйлдвэр хөгжүүлэх сангаас зээл авсан гэж байгаа асуудал гүтгэлэг. Би хизэж өөрийнхөө хамаарал бүхий хүмүүстээ зээл өгөөч гэсэн бичиг сачиг явуулж байсан зүйл байхгүй. Надад тийм зүйл байхгүй гэсэн тайлбарыг өгч байсан юм. Бидээ үргэлжилж байна. 2019 он гарсаар хачигаар дамжих халдварт өвчний нийт 5 сэжигтэй тохиолдол бүртгэгдсэн байна. Үүнээс хачигт энцефалитийн 1 тохиолдол лабораторийн шинжилгээгээр батлагдаад байна. Иймд хачигаар дамжих өвчний тухай зоонозын өвчин судлалын үндэсний төвөөс мэдээлэл өгсөн юм. Хачигаар дамжих халдварт дамжуулагч нь хачигын идэвхтэй үедээ давхцсан 4-10 сарын турш бүртгэгддэг. Хачигт энцефалит өвчин нь вирусээр үүсгэгддэг. Эмнэлэг зүйн хувьд өндөр халуурах, толгоо өвчтөй өвдөх, бөөлжих, уймж, ууц нуруугаар шархирч өвдөх, унал таталт, саас ажилт зэрэг шинжүүд илэрдэг. Манай орны 8 аймаг 17 суманд хачигт энцефалитийн байгалийн голомт тэмдэглэгдсэн. Харин Улаанбаатар хот орчимд хачигт энцефалитийн голомт бүртгэгдээгүй. Хачигт энцефалитаас гадна хачигт борелиоз, хачигт рикетсиоз өвчин гэж байдаг. Эдгээрээс хачигт энцефалит өвчин нь халууралт, хордлого, төв мэдрэлийн тогтолцооны гэмтлэр илэрдэг, эмнэл зүйн хүнд хэлбрээр илэрдэг хүндрэл үлдэц зэгтэй өвчин тооцогддог байна. Хачигт хазуулсан тохиолдолд хачигны хушууг арьсанд үлдээхгүйгээр болгоомжтой ганхуулж сугалж авдаг. Гэхдээ хачигт хазуулсан хүн бүр өвчлөхгүй гэдгийг ч мэрэгчлэн хэлж байна. Монгол улсад 2005 оноос хойш 3 төрлийн хачигт халдвар болон хачигт энцефалит, хачигт борелиоз, хачигт рикетсиоз зэрэг халдварыг аль биесээр онцлон бүртгэж эхэлсэн юм. Өнөөдөр мэдээллийн хөтөлбөртэй хамт байгаа эрх мөзөрт баярлалаа. Хуучин социалист нийгмийн сорын ганц төшөж газар болсон хэмээн барууны орнуудын үзэлдүүдийг баримтлагчид үзэж байгаа. Бүгд нарамдах харчилсан сонгон сардуусаа удирдагч Ким Жон Ун болон Америк нэгдсэн улсын эрхлэгч Дональд Трамп нарын үзэлд дэлхийн нийтийн хараанд өнөөдөр байгаа үйлээ. За энэ талаар мэдээллийн хөтөлбөрийн дараагийн хэсгээс хүлээн авч үзээрэй. Хөх тойрог. Энэ бол хүний тухай, Монгол хүний тухай нэвтрүүлэг. Энэ нэвтрүүлгийн зохиогч нь, энэ нэвтрүүлгийн баатар нь эрхэм хүндэт та. Бидний нэвтрүүлгээр хүний тухай өгөхтэй энэ дэлхий дээр амьдарч байгаа 60 сая монголчуудын хувь заяатай холбож өгөх бол. Хүний амьдралын сонирхолтой үйл явдал, амьдралын адармаар тагшин, түүхэнх сурвалжийн амьд гэрч хүний тухай өгөх хөх тойрог. Дараагийн хэсэг эхэлж байна. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп болон Хойд Солонгос удирдагч Ким Жон Ун нар Вьетнамын нийслэл Ханой хотод хүлээснээс хойш олонний анхаарлын төвд ороод байгаа. Өчигдөр орой хотын гудамж Ким болон Трампыг харах гэсэн олноор дүүрсэн байна. Хоёр улсын тэргүүний уулзалт өндөржүүлсэн хамгаалалтандор нарийн цагийн хуваарийн дагуу явагдаж байгаа юм. Дэлхийн хоёр алдартан ирсэн энэ 7 хоногт Ханой хот хөл хөдөлгөөн ихтэй байна. Ким Жон Ун, Дональд Трамп нарын бууж суусан газар бүхэнд хэвлэл мэдээллийнхэн ажиллаж байгаа юм. Хоёр тэргүүний уулзалт өчигдөр орой Sofitel Legend Metropole зочид буудалд эхлэн дараа нь төлөөлөгчдийн хамт оройн зоог барьсан. Энэ үеэр Ким Трамп нарын дүрсийг камертаа буулгах гэсэн гадаадын болон дотоодын хэвлэл мэдээллийн сэтгүүлч сурвалжлагч нар зам гудамжинд олноор суглажээ. Өдөрдөгч Ким болон ерөнхийлөгч Трамп нарын өнгөрсөн 6 дугаар сард Сингапурт уулзсанаас нь хойш болж байгаа хоёр дахь удаагийн энэ уулзалт нь Ханой хотын гудамжинд зөвхөн хэвлэл мэдээллийнхний төдийгүй оршин суугчдыг маш их олноор нь цуглуулад байна. Хоёр тэргүүний уулзалт болох газарт тэднийг хүрч ирэхээс нь хэдэн цагийн өмнөөс эхлэн ойролцоох явган хүний замын наагур байрлуулсан тусгаарлалт хаалтны цаана олон зуугаар тоологдох хүмүүс хүлээж байжээ. Би энэ дохинтойгоо хамтрах 3 цаг болж байна. Энэ дээд хэмжээний уулзалтыг би хоёр Солонгост мөн Вьетнамд чухал гэж бодож байна. Амжилттай болж дуусаасай. Тэгвэл Солонгосын хойгт инх тайвныг авчирч чадна шүү дээ.
Дээд хэмжээний уулзалтын 2 дахь өдөр өнөөдрийг Ким Трамп нар мөн Сингапурын уулзалтыг маш завгүй өнгөрүүлж байна. Тэдний уулзалт өглөөний 9 цагт эхэлсэн бол хоёр талын албаныхны уулзалт 9 цаг 45 минутад эхэлсэн байна. Хоёр тэргүүн үдийн хоолны дараа Ханойн тунхаглал гарын үсэг зурх төв хүмүүч болно. Дараа нь Солонгосын хойхт инх тайван тогтоох цөмийн зэвсгээ сангижруулах мөн түүнчлэн Пхеньян Вашингтоны ирээдүйн харилцааны талаар хамтарсан мэдээллийг хоёр тэргүүний зүгээс хийх юм. Хоёр улсын хооронд олон сар үргэлжилсэн хилэлцээрийн үр дүнд гарах хамтарсан гэрээ нь нийтэд танилцуулагдах болно. Мөн гэрээнд багтсан нэг гол асуудал болох Солонгосын дайныг эцэс болгосон албан ёсны тунхаглал гарах байхаа гэсэн найдлага байгаа юм. Тэдний тунхаглалд гарын үсэг зурснаас хойш 15 цаг 50 минутад ерөнхийлөгч Трамп тусдаа хэвлэлийн хурал хэлгэнэ. Хэвлэлийн хурлын дараа тэрээр Ханой нисэх будал руу явах бол Ким Жон Уны Вьетнамын албан ёсны айлчлал үргэлжлэх юм байна. Американ нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампын хувийн өмгөөлөгчөөр олон жил ажилласан Майкл Коин өчигдөр Конгрессийн сонсголд оролцохдоо ерөнхийлөгчийн талаар ноцтой олон баримтуудыг дахин дэлгэсэн байна. Тэрээр Трампаас хүмүүсийг сөрдүүлэх даалгаврыг 500 удаа авч байсан тухайгаа зарлжээ. Трампын засварчин хэмээх хочтой Майкл Коэн ерөнхийлөгч Дональд Трампын хувийн хуульч өмгөөлөгчөөр олон жил ажилласан юм. Тэрээр өнгөрсөн оноос эхлэн татвараас зүгдсэн сонгуулийн төсвөөс завшсан зэрэг хэрэгт буруутгагдаад байгаа. Майкл Коэн шүүхэд дуудагдсан цагаас эхлэн Трампын шудраг бус үйлдэлүүдийг илчлэн Трамп өөрийн зүй бус эргүүдийг нуун далдалхын тулд өөрийг нь хилмигдүүлж байна гэж мэдэгдэж байсан. Тэрээр өчигдөр Конгрессийн сонсголд оролцохдоо ерөнхийлөгчийн талаар маш ноцтой баримтуудыг дахин дэлгэж Трампаас хүмүүсийг сүрдүүлэх даалгаврыг 500 удаа авч байсан тухайгаа зарлсан байна. Трампыг 2016 оны сонгуулийг луйвертсэн нь үнэн орсуудаас дэмжлэг авсан албан тушаалаа бизнесийн зорилгод ашигладаг гэр бүлээс гадуурх харилцаатай гэх мэт мэдээллүүдийг үнэн гэж мэдүүлжээ. Харин хойд Солонгосын удирдагчтай Ханойд уулзалт хийж байгаа Дональд Трамп Коэнэ мэдээллийг няцааж хөнгөн ял авахын тулд худал мэдээлэл тарааж байна гэж твиттерээр дамжуулан мэдэгдээд байгаа юм. Төлөөлөгчийн танхимын хянан засах хорооны дарга Элиша Камингс Майкл Коэнийг үнэн мэдүүлэг өгсөн гэж мэдэгдээд тус хороо мөн Трампыг ерөнхийлөгч болсноосоо хойш холбогдсон байж болзошгүй хэрэгүүдийг мөрдөн шалгах болно гэж мэдэгджээ. Өмгөөлөгч мэрэгжилтэй 52 настай Майкл Коэн 3 жилийн хорих ялыг авсан байгаа. Тэрээр ирэх 5 дугаар сараас ял эдэлж эхлэх юм. Вьетнамын нийслэл Ханой хотод олж байгаа Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп бүгд найрамдах харьцалсан Солонгос улсын удирдагч Ким Жон Ун нарын түүхэн дээд хэмжээний уулзалт 2 дахь өдрөө хэвийн үргэлжилж байсан юм а. За гэтэл Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп тодорхой бус шалтгаанаар өөрийн байрлсан зочид буудал руугаа явах шаардлагатай болж уулзалтын хөтөлбөр гинэд өөрчлөлт орсон юм. Цагаан орчны хэвлийн төлөөлөгч Сара Сандерс мэдээлэл хэлсэн байна. Тэрээр Трампын яаралтай буцахулсан шалтгааныг дурдсангүй. За гэхдээ шинжээчдийн таамаглаж байгаагаар Трампын өмгөөлөгч ясан Майкл Коэн ерөнхийлөгчийнхөө эсрэг мэдээлэл хэлсэнтэй холбоотой гэж болзошгүй гэлээ. Хоёр улсын төрийн тэргүүн нар орон нутгийн цагаар 11 цаг 55 минутанд үдийн цог барих ёстой байсан ч түүнийг цуцалсан байна. Иймээс Дональд Трамп Ким Жон Унтай хамтарсан хилэлцээнд гарын үсэг зурх хэсэг нь одоогоор тодорхойгүй байна. Дональд Трамп орон нутгийн цагаар 14 цаг гэхэд сэтгүүлчдэд мэдээлэл хийх юм байна. Харин бүгд найрамдах харчилсан Солонгос ард улсын удирдагч Ким Жон Ун Вьетнамд үлдэж, Бямгарыг хүртэл Вьетнам улс дахь айлчлалаа үргэлжлүүлэх юм байна. Хоёр удирдагч нар төлөөлөгчдийн хамт уулзах үеэр сэтгүүлчд Ким Жон Унаас Солонгосын хойгийг зэвсгээс ангижруулахад бэлэн байгаа эсэхийг насухад хэрвээ цөмийн зэвсгийг устгахыг хүсэхгүй байгаа бол одоо энэ ингээд хэлэлцээ хийх гээд сууж байхгүй шүү дээ. Биднийг яриагаа үргэлжлүүлэх боломж олгохыг хэвлэлийнхнээс хүсэж байна. Миний хувьд нэг хоромж үнцэнтэй. Дэлхийн нийтээрээ бидний уулзалтын үр дүн хүлээн анхааралтай ажиглаж байна. За тэдний өссөн үр дүн үзүүлэхийн тулд чадах бүхнээ хийж байна. Сайхан мэдээ дуулгана гэхээс тэсэн ядан хүлээж байна хэмээн хэлсэн байна. Үүний хариуд Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп энэ бол миний амьдралдаа сонсон хамгийн сайхан хариулт байлаа. Миний хувьд юун төрөнд хурдан үр дүнд хүрэх чухал бос гагцгүй маш нэгт хэлэлцээ хийж сайн үр дүнд хүрэх чухал гэдгийг хэллээ. Би хойд Солонгос удирдагч хэлсэн нааштай үгийг сонсоод маш их баярлаж байна гэд хойд Солонгос улсын эдийн засгийн байдал хурдтай сайжрах боломжтой гэдгийг дурдаад Америкийн нэгдсэн улсын зүгээс туслахад бэлэн байгаагаа илэрхийлсэн байна. Өнөөдрийн уулзалт орон нутгийн цагаар 9 цагт эхэлсэн. За гадаад дотоодын 2500 орчим хэвлэлийн байгууллагын төлөөлөгчд тус уулзалтыг сурвалжилж байгаа юм а. Өнөөдөр мэдээллийн хөтөлбөрийн пүрэв харгийн дугаарыг өндөрлөж байна. Одоо үргэлжлүүлэн ойрын өдрүүдийн цаг агаарын мэдээллийг хүлээж авч үзнэ үү.